За орой минь төсвийн байгууллагуудын урсгал зардал бол ямар ч баталгаагүй ийм л асуудалтай юм шиг л харагдах юм да. Одоо жишээлбэл гэр бүл нийгмийн хамгааллын сайдын багц дээр хөгжлийн бэрхшээлтэй хүнтэй холбоотой 5 зардал хасахаар ингээд оруулчихад байгаа байхгүй. Сэргээн засал сургалт үйлдвэрлэл, ерөнхий газрах хүүхдийн сэргээн засах төв дээр 1.1 тэрбумыг зардал хасахаар хөгжлийн бэрхшээлийн хүний хөгжлийн төв орон нутагт 1.3 тэрбум би багцаалж байна. Ингээ хасагдчихад байгаа. Тэгэхээр энэ ямар шалтгаанаар хасагдчихва, юу нь хасагдчихва гэдэг асуудал төр нэг манаач шиг одоо асууж тодруулахгүй ерөөсөй болохгүй байна. Айгүй л хэсэг хугацааны дараа нөгөө хүнд байгаа хүүхдүүдэд зориулсан эмчилгээ зарим нэг үйлчлэгэнд тасалдаал ирвэл энэ ч одоо айгүй хэцүү. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол манай улсын сэхэнд байгаа хүн ам мөн шүү дээ. Энэ асуудал төр тодруулмаар байна. Хоёр дахь асуудлыг болохоор эрүүл мэндийн яамны бас яамнаас тодруулмаар байгаа. Энэ зардлын таналтын хувь гэдэг юм уу, энэ зардал нийгмийн эрүүл мэнд рүү чиглэсэн хэдэн хувь хасагдчихж байгаа бэ? Одоо шил нийгмийн эрүүл мэндийн үйлчилгээ хамгийн бас эмзэг үйлчилгээ байгаа гэдэг. Тэгэхээр бас л одоо хэдэн хувийн жиндаар хасагдчихж байгаа гэдэг тодорхой мэдээлэл дараа нь яах юм бэ гэдэг асуудал байгаа. Бид чинь нийгмийн эрүүл мэндийн хуулиа бүр хэрэгжүүлээчгүй, одоо тэгээд бүр үндэсний хорооч байхгүй, нөгөө үндэсний хороо хуралдаачгүй, төлөвлөгөө гаргаачгүй, стратегич байхгүй нэг юм байгаа шүү дээ. Одоо яана гэдэг энэ дэр нэг сайдын байр суурийг сонсомоор байна. За 3 дугаарх нь боловсролын сайдаас асууя. Төрийн өмчийн сургуулиудын урсгал зардал, тогтмол зардал зогсож байгаа юм байна таналтаар гэж байна. Ангаах дээр жишээлбэл одоо татвал дээр шаргадчихлаа тий. Тэгэхээр одоо цалин эн чинь тэгээд тогтмол зардал нь хасахар чинь цалин хасагдана гэсэн үг. Эсвэл тэрийг одоо сургалтын төлбөрөөрөө зохицуулна гэсэн юм чиглэлтэй гэсэн байх юм. Тэгэхээр нэг бол оюутны төлбөр нэмэгдэх хэрэгтэй болно, нэг бол багш нарын цалин хасах хэрэгтэй болно гэдэг ийм руу орох юм уу? Ийм сонголт ирж байгаа юм байна гэдгийг ерөөсөө бичээд байна л да. Тэгэхээр энэ дээр нэг мэдээлэл өгөөч. Энэ яг юу болж байна вэ? За эхлээд гэр бүл хөдөлмөрийн мамгалын сайд Аббекер, тэгээ эрүүл мэндийн сайд хариулъя. За Саранчулуун гишүүний асуултанд хариулъя. За манай яамны хувьд бол 2025 оны батлагдсан төсвийн урсгал зардал 4.4 их найдварыг үүнээс 32.6 тэрбум төгрөг хасагдсан нийт зардлын 0.7% болж байгаа юм. За хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрын төсвөөс 5.7 тэрбум төгрөг хасагдсанаас оронтой 9%-аар буурууллаа гэж тооцоход 1.1 тэрбум төгрөгийн зардал хасагдж байгаа юм. За яг хөө бас гишүүд санаа зовоод хэлээд ах шиг байна л да. Нийт улсын хэмжээнд 14,401 ингээд одоо яг ажил хөдөлмөрөөр эрхэлж байгаа хүмүүсийг хасчих болов гэж. Жишээлхэд манай салбар дээр 541 хүний одоо ажлын байр цомогтолд орж байгаа. Гэтэл үүнээс 420 одоо сул оронтой байж байгаа. За мөн одоо энэ ондоо тэтгэврт гарах мэдээлэл өгч гисэн 120 гаруй хүн. Ингээд үндсэндээ 541 хүнийхээ одоо тоог барьчих чинь гэсэн үг. Тийм учраас эдгээр хүмүүсийн одоо урсгал зардал цалин шимтгэлгээд одоо тодорхой хэмжээнд зардлууд буурч орж ирж байгаа. Яг энэтэй адилхан одоо хөгжлийн бэрхшээлтэй гэдэг агентлагаас яг 9%-аар бодоход одоо сул орон тоон гэд тооцож үзэхэд 1.1 тэрбум төгрөг хасагдчихж байгаа юм. За ерөнхийдөө хасагдсан зардлууд бол бас зүйн ёсны хасагдах ёстой зардлууд л байгаа юм л да. Жишээлбэл их засварыг бол одоо энэ тодтгол дээр энэ удаа төвчье гэсэн. За тийм учраас хөгжлийн бэрхшээлтэй одоо агентлаг дээр иргэдийн агентлаг дээр одоо энэ мөнгө маань яг хасагдаж орж ирж байгаа. Энэ дээр би бас одоо санаа зовоод манай яамныхан манаас сангийн яамтай бас тэр өдөртөө шүнжэнгөө сууж ажилласан байж байгаа. За энэ дээр нэг зардал та сая хэллээ. Аймаг дээр 1.3 тэрбум гэж. За үүн дээр хараагүйчүүдийн үйлдвэрийн их засвар саяны 1.3 тэрбум төгрөгт ороод явчихж байгаа юм. За мөн одоо энэ хэмнэлтийн хуулийн 13.1-тэй холбоотой тендер нь зарлагдаагүй амжаагүй байсан хөрөнгө оруулалт татагдж байгаа. Энэ маань 871.4 сая төгрөг. Одоо таны сая асуусан асуултын дотор гих зэрэгээр бид нар бол одоо яг одоо үйл ажиллагаа явуулж байгаа тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн агентлагаас одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжил бусад янз бүрийн юм зориулсан төсвөөс бол ерөөсө бодиттойгоор хасагдаагүй. Сая орон тооны одоо хэмнэлт мөн одоо тендер нь зарлагдаж амжигдаагүй хэмнэлтийн хуулийн дагуу
гих зэрэг зүйлүүд тасагдсан байгаа учраас Саранчилан гишүүн санаа зовох зүйл бол байхгүй. Агентлагийнхантай би уулзсан. Мөн сангийн яамныхантай манайгаа одоо яамныхан очиж ажилласан байгаа гэдгийг хэлье. За Чимбүрэн сайд нэмж хариулъя. За Саранчилан гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол өнгөрсөн парламент нийгмийн эрүүл мэндийн тусламжийн тухай хууль баталсан. Одоо бас ерөнхий сайд байж байна. Бид ажиллаа аваа засгийн газар байгуулагдаа ердөө 10 хонож байгаа. За нийгмийн эрүүл мэндийн тусламжийн тухай хуулинд заасан хамгийн чухал зүйл бол одоо үндэсний нийгмийн эрүүл мэндийн зөвлөл байгуулагдах ёстой. Энэ ажлаа яарвчлаад хийнэ. За төсөвт ойролцоогоор 33 тэрбум төгрөг хасагдсан нийгмийн эрүүл мэндийн чиглэлийн үйл ажиллагаа. За Аз болоход эрт илрүүлгийн төсөв хасагдаагүй байгаа. Эрт илрүүлэг хийдгээрээ 40 тэрбумаараа хийдгээрээ хийн. За энэ хасагдсан юунууд асах бол голдуу одоо тандалт судалгаа. Ерөөсөө л одоо түрүүн бас ганваа гишүүн ярьсан өвчин судлалын төв буюу CDC-гийн үйл ажиллагаа өвчлөлийг тандах, судлах, дээрэс нь одоо судалгааны ажлууд, за давхцсан бас нэг гэмтэл суваг, хавдар судлал, халдвартын тандалтын төсвүүд энэ төр гээд хасагдсан. Харин одоо сүүлийн нэг том Эхлээд за нэмэлт 1 минут тодруулах болно. Тэгэхээр одоо бас нэг чухал зүйл бол энэ Улаанбаатарын холбоотой харин 10 тэрбум төгрөг нэмээд тавьсан. Юунаас засгийн газрын нөөц хөрөнгөөс 5 тэрбум нийтээ 15 тэрбум бас орчоод одоо ямар ч энэ олон нийтийг хамарсан өвчлөлтөөгөө тэмцэх санхүүжилт бол ямар ч хангалттай болоод 9 сарын 1-ийн гэхэд нэг нөхөн вакцин хийлгэх ёстой 240 гаруй мянган хүүхдүүдэд хичээл сургууль ороход вакцинтай оруулахын боломж бүртгэхээр байгаа. Жавхлан сайд нэмэлт хариулах юм шиг. За Наранбаяр сайд. Дэгээрээ инхэн өшөө Саранчилан гишүүн та эхлээд нэмж тодруулж асуух хэрэгтэй. 4 минут 1 байхгүй. Тэгэхээр Чимбүрэн сайд 2 удаа 1-1-ээр хариулцсан. За Саранчилан гишүүн нэмээд тодруулчих. Тэгээд Наранбаяр сайд хариулъя. Төрийн өмчийн ихтэй сургуулийн зардалтай асуудал ярих гэж байгаа. Энэ дэр цалин, оюутны байр гэд яг одоо энэ төрийн өмчийн сургууль дээр л нэлээд хүнд ачаа орж ирэх гэдэг. Энэ дэр тодруулж тайлбарласч байна. За боловсролын сайд Наранбаяр хариулъя. За Саранчилан гишүүний асуултад хариулъя. За энэ төрийн өмчийн ихтэй сургуулийн байр ашиглалтын төлбөрийг төсвөөс төлөхийг зогсоож өртгийг нь төлбөрт шингээх гэсэн байдлаар бас чиглэл нь орж ирсэн. За нийтдээ 7 их сургууль МУИС одоо ХАИС, МОБИС эдэргээд голлох одоо 7 төрийн өмчийн их сургууль нийтдээ 13 тэрбум төгрөг нь байр ашиглалт тогтмол зардал дээр нь тавигдсан байсан нь одоо болохгүй болж байна гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ юу нь бол одоо тэр сургалтын төлбөрөө бол тухайн сургуулиудын удирдах зөвлөл нь өөрөө хариуцдаг. Нэмэх хэсгийг бол өөрсдөө хариуцж явдаг. Тэгэхээр энэ тооцоогоо одоо хийж сургалтын төлбөрөө нэмэхээс одоо өөр аргагүй байдал руу бас орох байхаа гэж зарим хэсэг нь бол. За ер нь бол багшийн хөгжил судалгаа шинжилгээний зардлууд бол нэлээд дутмаг байдаг. Тэгээ ер нь энэ ректорууд одоо их сургуулийн талаас бол энэ яг хагас жилээр ядахтаа авмаар байна гэсэн юм байгаа. За нэмэлт 1 минут. За тэгэхээр энэ дээр бас хагас жилээр нь бас энэ зардлаа аваад үлдсэн нь одоо энэ төсвийн тодтолд орж болохгүй юу гэсэн ийм бас туу хоолой нэлээд байгаад байгаа. Энэ дээр бас сангийн яамны зүгээс бас тодруулаад хилээд өгвөл их сайн байна. Нөгөө талдаа бол бас энэ олон улсын гэрээгээр хүлээсэн энэ Монгол Японы төрш зэмлэгийн бас төрөөс олгох татаас за мөн Монгол Германы технологийн их сургуулийн бас татаасын асуудал ч гэсэндээ нэлээд хүндэрч байгаа. Монгол Германых бол 570 сая төгрөгөөр ахаад буурч байна. Монгол Японы төрш зэмлэг бол ахаад 1 тэрбум гаруй төгрөгөөр бас энэ татаас нь буурч орох гээд байгаа. Тэгэхээр энэ олон улсын гэрээ хэлцгээр хүлээсэн үүрэгтэй ийм газрууд дээр бас бид сайн ойлголцож ингэж явах юм шаардлага бас гарч байгаа гэдгийг хэлье. За баярлалаа.